Бүгд тэрэ сайн байцгаана уу? Намайг чулуу Баатар хөх дарим бэрэгдэг. Би анимац хэлтийн малын эмчээр ажилладаг. За би та нарт өнөөдөр хэрвээ та гадагшаага нохоо хамт авч аялах байгаа бол би дараах хэдхэн зөвлөгөө танд хүргэмээр байна. Хамгийн чухал зүйл бол та гүлгэндөө гацаагүй вакцин хийлгэсэн байх ёстой. За ингийн тул гүлгчин бол хамгийн багадаа 3 сар хүрсэн байх ёстой байдığım аа. За тэгээ гацаагүй вакцины хийлгүүлээд хамгийн багадаа 14-30 хоног болсон байх ёстой гэдэг олон улсын тийм шаардлага байдаг юм байна. За тэгээ дээрэс нь гадна болон дотор паразитын эмчилгээнүүдийг хийлгүүлсэн байх ёстой. Чип суулгасан байх ёстой. Эрүүл мэндийн дэвтэртэй байх ёстой. Дээрэс нь мэрэгжлийн хяналтын газраас экспортын гэрчлэгээ гэж байдаг тэр гэрчлэгээг бол авсан байх хэрэгтэй. А дээрэс нь нэмж хэлэх юм бол та тухайн орныхоо тэр үндсэн шаардлагуудыг заавал их хэл дээр нь ч юм уу англи хэл дээр заавал судалсан байх хэрэгтэй. Энэ бол маш чухал шүү гэж би танд дахин дахин хэлмээр байна. Ингээд аялал нь амжилт төсөө.